Сайн байна уу хүүхдүүдээ. Монгол хэлний уншиж бичих асуудал 2 дугаар видео хичээл оруулж байгаа даа баяртай. За 4 сарын 1-нд орж байгаа энэ хичээлийн видео маань 2 хичээл орж байгаа. За 1-р нь бол үсэг зурлах шинээр үзэж байгаа хүүхдүүдтэй зориулж ихшиг үсэг энэ нэмэл үсгээр шинээр зааж эхэлсэн бол 2 дахь тасгал маань уншиж бичих чаднаа. Дараагийн татгалзуудыг арай хөндрүүлж явъя гэсэн хүүхдүүдэд зориулаад монголчгийн хүнд сэдвүүдийг тасгал татвар хамт үргэж байгаа. За тэгэхээр бол чи үсгээ мэдж байгаа гэж үзэж байвал энэ хичээлийг үзнэ гэсэн. За одоо бүгдээрээ руу оръё тий. За өнөө хичээлэр багшны 3 тасгал өгсөн. Даалгарын хувь. За эхнийг нь төмс гэдэг гал өгсөн. За тэгэхээр төмс гэдэг гадгийг багш нь энд бичиж өгсөн. Та нар өөрийн тэмдэгт дээрээ бичсэн тасгал даалгавартаа тулгаж үзэх хэрэгтэй. Өгөрчлөн. Хэрвээ яг одоо хийгээгүй байвал энэ тасгал даалгавраас бичиж тэмдэглэж аваарай. Ер нь бол хүнд хязгаарч мэдлэг чадвар илүүдэхгүй тийм ээ. За. За бүгдээрээ унши. Төмөөс үгийн дунд орж байгаа муу үсгээр шилэг орохгүй анхаарай. За төмсөнд маш их. За манай хүүхдүүд их гэдэг үгэндээр алдсан байсан тийм ээ. Ех гэж хэлсэн галэг үл энэ яа явс гэх тулгой төсгөл төвч байж хэвчээ. За нүүрс бас байдаг. Амин дими химжээч. За энэ химжээч гэдгийг яа е яг алдсан байсан шүү. Химжээч. За бусад ногооноос баг. За ногооноос баг гэхэд 2000 гаалгаа төсөг орж байгаа ч бас давхар төсөгийг тавьж өгнө. Хоолны гачиртаа хүмүүс хэрэглэхтэй будаа талах зэрэг нүүрс усаар баялаг бүтээгдэхүүн хэрэглэл юу болохыг бодоорой. За ийм их амархан галэг асууж та бүхний бичээр өөрсдийн алдааг шалгаж чадж байгаа гэж багш нь боджээ. За. За 3 дугаар 2 дугаар цагт маань болохоор нүүртэй холбоотой 2 зүгөр үгийг монгол шигээр бичээд түүнийгэ хөрвүүлэх байсан. Хөрвүүлэх нь яг энэ 23 дээр өөрт нь өгсөн гол нь чи хөрвүүлж чих боёо хуулж чи хөрвүүлсэн гэдэгт нь чухал байсан энэ талбар юм. За тэгэхээр 2 зүгөр үг маань бол нэрээ бодвол хичээж яв, нүрээ бодвол угааж яв. Нүүрэн дээр нь өрөөж нүднээс далд муулах гэсэн 2 зүйлс зүг байсан. За үндсэн 724-ийн ихийг болохоор агшин монгол хэрэгцээ ихийг крилд хөрвүүлэрэ гэсэн даалгавар гэсэн. За тэгэхээр энэ нэгур гэж юу ягу гэсэн үг боё гэж байгаа бол нүүр гэж юу гэсэн үг вэ гэсэн үг гэж. За тэгэхээр нэгур гэдэг бол нүүр гэсэн үгийн бичдэг хэлбэр байж байгаа чинь. За тэгэхээр яагаад нүүр гэдэг ийм үгийн үү ихшигтэй үгийг монгол хэл нэгур гэж уу гэсгээр эр үгээр тэмдэглэж байна гэдгийн үндсийг тайлбарласан үгийн гарал бүхий их байгаа. За бүгдээрээ уншъя. Аливаа нэгэн үгийн гаралыг судлахад одоо бидний бичиж буй хэлбэрээр хөөж үзэхэд учир татгалтай байдаг. Нүүр гэдэг үгийг бүрээд аялгаунд нүүр гэж эр ихшигтэй хэвээр байгаа бөгөөд халах аялгаунд нүүр хэмээн эм ихтэй болсон байна. Энэ үгийн нуу гэдэг язгуур нь за изагуур гэж язгуур гэсэн үг байна тий. Тэгэхээр и ихшиг бол 3 үүрэг үүсгэж чадна. Яа толгой төсгийг и ихшиг зөөлөн тэмдэг. Тэгэхээр изагуур гэхэд ганцхан и-гэр хэлсэн үг төөрөгдөж болохгүй байна шүү хөөхтөө тий. За нуу гэдэг үгийн язгуур нь нуух, нууц гэх мэт олон үгийн язгууртаа утга таарч байгаа бөгөөд сүүлчийн ир дагвар нь Монгол хэлний өвлөөс нэр бүтээх дагвар юм аа. Үүнээс үзвэл нүүр гэдэг нь нуудаг юм, нууц зүйл гэсэн утгатай ажээ. За ийм их байна. За тэгэхээр багш нар энд кириллээр бичиж өгсөн хэлбэрийг ажиглаад өөрийнхөө кирилл хөрвүүлгийн алдааг хүртэл тулгаж явах хэрэгтэй. Алдсан үгээ нэг мөрөж. За энэ бол бидний өдөр тутмын хийдэг үйл учраас та нарыг олж чадчихдаг гэдэг юм бий. За өнөөдөр хийх үйл хэдүүлээ. Гадаад үсэг орсон ихийг уншина. За энэ ихийн хувьд бол Эверест намснуу гэсэн их байж байгаа. Эверест намснуу. За тэгэхээр Эверест намснуу гэсэн ихийг хэдүүлээ бүгдээрээ уншия тийм ээ. За багш нь ихдээ та бүхэнд унших нэг хэдэн секундийг өгье. Тэгэхээр ажиглана. За тэгээд эндээс мэдхгүй ч гэхгүй үсэг байвал гадаад үсгийн үеийн схемийг ажиглаж байгаа. Тэгэхээр ямар ямар үсэг байх боломжтой бодно тийм ээ. За тэгэхээр хүүхдүүдээ ямар ямар үсэг байгааг бодолцоод ажигласан байх гэж бодож байна. За хамтдаа уншъя. Эверест намснуу. BBC 2015 онд балбад болсон газар хөдлөлтийн улмаас
За энэ ямар үсэг вэ? Гадаад ха үсэг. За үгийн тэр дээрээс хоёр тусварлах болохоор ингээд ди үсэг шиг харагдаж байгаа бол ч дундад зайтай. Тэ энэ нь гадаад ха үсэг. За үшилхэр газар хөдлөлтийн улмаас хямлан нурууны ноён оргил буюу Эверестийн өндрийн хэмжээ өөрчлөгдсөн эсхийг тогтоохын тулд тус оргидын өндрийг хоёр дахь удаага хэмжихээр төлөвлөж байна. Химээн энэцгийн засгийн газар мэдгдлээ. За эхний цогцлбор бол хүүхдүүдээ энэ мэдээл. За одоо хэд бол 2-р, 3-р, 4-р гэсэн цогцлбороо дэмэн шээ. Газар хэмжигч мэрэгжилтэй Саварна Субе Рио хэмээ Рио хэлэхтэй ойрын 2 сарын хугацаанд дэлхийн хамгийн өндөр оргил руу баг илгээ хэмээв гэсэн үг тийм. За хиймэл дагуулын мэдээллээс үзвэл газар хөдлөлтийн улмаас дэлхийн ноён оргилын өндрийн хэмжээ багассан байна. Тус оргилын өндөр 8848 метр хэмээн одоогоос 62 жилийн өмнө энэтхэгийн судлаачид тогтоож байжээ. За ийм их байна хүүхдүүдээ. Тэгэхээр багштайгаа нэг удаа хамтраад уншлаа. Одоо өөрсдөө бие даа хамтарч 3 удаа унших хэрэгтэй. Тэр видеогээ зогсоож байгаа дээр нэхий дахин дахин уншаад чадахгүй байвал видеогээ ухраад багшийнхаа хэрхэн унссныг ажиглаад чанартай 3 удааг уншлаа явахыг хүсье. Та бүхний үсгээ мэдээд энэ хичээлийг үсгээ мэднэ. Тэгэхээр даалгавраа хөндрүүлээ гэж багш нь үздсэн гэж үзээд арай чанартай даалгавруудыг бэлтгэж байгаа. Тиймээс ийм даалгавраа төрөл чанартай хандах хэрэгтэй. За тэгэхээр одоо бол та нар энэ хэд ахиж 3 удаа уншина. За 3 удаа уншсан гэж багш найдаж байна. Чанартай уншлах хийсэн, чадахгүй байсан үгээ ахиж видеоноос харсан гэж бодож байна. Одоо тэгэхээр бүгд ээ яах вэ гэхээр ихийг хөрүүлж юм уу хуулж шаардлага байхгүй. Нэг 4 удаа уншлах хийцсэн. Одоо харин ихээс гадаад үгсийг нь ялгамжчна. Ялгамжчтэй зөвхөн Монгол бичгээр. За хажууд нь хөрүүлгийг өөр өнгийн бал харандагаар тэмдэглэдэг тий. Тэгэж бас бүтээлчээр хандаж болно. Энэ бол та нарын дур сонирхол. Эцсийн асуудал байна. За тэгэхээр ихийг уншаад гадаад үгсийг нь ялгамжчна. За ингээд гэрийн даалгаварт багш нь хөнгөн хөөрхөн даалгавар өгье. За энэ арслангийн зулцгыг гүй гэдэг байгаа та нар мэдчихэж байгаа тийм. За гүйгийн талаар нэг хөөрхөн хэдэн мөртийг багштай хөрвүүлээд явуулаарэ. За ер нь бол мөрөн цөөхөөрөл та нарыг би бичимдэр бичвэл болгооч гэсэн хачин сайхан бичиж чадна гэж бодож байна. Бичимдэр бичээд хөрвүүлэг хийгээд багш руугаа явуулаарэ. За ингээд дараагийн хичээлээр уулзтлаа. Баяртай хүүхдүүдээ. Амжилт хүсье.